Бурятад уламжлал болсон бүгд найрамдах улсын хүүхдийн спортын 5 дахь удаагийн наадам болно. Тэмцээн спортын 9 төрлөөр явагдах бөгөөд бүс нутгийн 23 нэгжийг хамарсан спартакиадын гол тэмцээний юм. Орон нутгийн бүх нэгж оролцсноо. Улаан уд хот 3 баг илгээнэ. Орон нутгийн нэгжүүдийн хүрээнд сонгон шалгаруулалтын 2 үе шатыг хэдийн зохион байгуулсан. Мөн гар бөмбөг, мини хөлбөмбөг зэрэг багийн спортын төрлүүдийн урьдчилсан тэмцээнүүд явагдсан. Наадмын хөтөлбөрт иргэний хамгаалтын норматив биелүүлэх сорилыг оролцуулан спортын 9 төрөл багтжээ. Тэмцээнд 13-аас 15 насны хүүхдүүд өрсөлдөнө. Наадам биеийн тамир, спортын цогцлбор, патриот тулааны урлагийн төв, төв цэнгэлдэх хүрээлэн, эс гар бөмбөгийн төв болон бүс нутгийн сур харааны төв гэсэн 5 үндсэн байгууламжинд болох юм. Бүх хүүхэд болон тэдний дагалдаа яваа хүмүүс улаан удахтын мэргэжлийн боловсролын байгууллагуудын оюутны байранд байрлана. Хүүхдүүдэд зориулсан эх оронч арга хэмжээ, цэргийн тусгай ажиллагаанд оролцогчтой хийх уулзалт, театр, музейн үн төлбөргүй аяллалыг зохион байгуулна. Харин хойд дүүргүүдийн оролцогчдын байр, хоол, замын зардлыг бүгд найрамдах улсын төсвөөс санхүүжүүлнэ. Багийн хэлбэр дүн болон хувийн төрөлд мөнгө шагналал олгоно. Шагналын нийт санхүүжилт 700 мянган орчим рубль. Багийн хэлбэр дүнгээр эхний 6 байр, харин спортын төрөл бүрийн хувийн дүнгээр эхний 3 байрыг шагнана. Хүүхдийн спортын наадмын нээлтийн ёслол 8 дугаар сарын 25-ны 19 цагт биеийн тамир спортын цогцлборт болно. Энэ бол Ева. Тэрээр Егоровын гэр бүлд 6 жилийн өмнө иржээ. Тэд хашаанд нохоо зайлшгүй хэрэгтэй гэж шийдсэн нь энэ байж үйлдвэрийн ч удаан сонгосонгүй. Герман авчаараг авчээ. Би Еватай цагийг их өнгөрүүлдэг байсан. Баяр хөөртэйгээр энд гүйж луунгаар тоглолдог байлаа. Ер нь манай гэр бүлийнхэн бүгд түүнтэй тоглодог. Дүү, ээж, аав маань ч тоглоно. Егоровийнхний хувьд Ева зүгээр нэг тэжээвэр амтан бус. Гэр бүлийн бүрэн эрхэд гишүүн. Тиймээс генет алга болсон нь бүгдэд хүнд цохилт боллоо. Би найзтайгаа байгаль нуур явсан юм аа. Гэртээ хайрах гээд улаан өдөд дөнгөж орж иртэл ээж залгаад Ева алга болчихлоо. Хаасаагүй хайлаа. Автомобилистийн өргөн чөлөөгөөр дахиад явж хайлаа гэсэн. Мэдээж хэцүү байсан. Бүгд л ирж хайсан. Өмнөх өдөр нь аянга цахилгаантай бороо оржээ. Энээс айсан нохоо гэрээсээ зогтон Шамбала цуслангийн нөхөрлөлөөс Фортуна буудал хүртэл хэдэн километр зам туулсан байна. Тэнд Ева амархаар хэвтжээ. Энэ үеэр хотын маршрутууд байгууллагын ажлын чатад Герман овчарк алга болсон гэсэн мэдээлэл ирсэн байна. Автомобилистийн өргөн чөлөөгөөр явдаг 21-ийн А чиглэлийн жолооч мэдээлэлд дурдсан шинжтэй төстэй нохоог хараад ажлын чатад зураг мэдээллийг нь оруулсан. Дараа нь анхны зар дээр бичсэн утасны дугаарлуу залгасан. Идэвхтэй нэрэхэд үнэхээр түүний нохоо нь мөн байж таарсан. Лёша ээжтэйгээ тэр үед ойрхон явж байжээ. Тиймээс хайртай нохоо дээрээ очиход удсангүй. Евог болоход нов нойтон болчихсон байсан. Бүр машинд дайруулсан байх ч гэж бодлоо. Айсандаа хазчих вэ гэд эхлээд үнэрлүүлж намайг таних боломж өгсөн. Тэгээд босож замын цаад талд зүгээр гараад ирсэн. Ээж тэрвэрж Ева баярлсандаа гасалж эхэлсэн. Ингээд бид 3 машиндаа суугаад баяр хөөртэйгээр харьсандаа. Одоо Ева ааж зочирдсан байдлаас баг багаар гарч байна. Хооллож, ус ууж эхэлсэн бөгөөд гэртээ аюулгүй газарт байгаагаа аажмаар ойлгож байгааж. Ирина Чернова, мастер спорта России. Ирина Чернова бол Скранингийн Оросын холбооны улсын спортын мастер. Тэрээр энэ онд Оросын авраг болсон юм. Тухайн үед тамирчин тун удахгүй дэлхийн төвшний тэмцээнээс дахин алтан медаль хүртэнэ гэдгээ мэдээгүй нь лавтай. Ирина дэлхийн цомын 8 дугаар шатны эмэгтэйчүүдийн босоо километр төрөлд барианд төрүүлж оржээ. 4800 м урт замд өндрийн зөрүү 1 км байв. Тэрээр энэ оргилыг 1 цаг 2 минут 26 секунд туулсан байна. Түүнчлэн Японд болсон дэлхийн цомын өмнөх шатнаас ч алтан медаль хүртжээ. Тэмцээний газарт очиход зам нь техникийн хувьд ямар хүнд болохыг хараад гайхсан. Маш олон янзын хэсэгтэй байлаа. Гүйж болох хэсгийн араас олс шиглэн өгсөх огцом хэсгүүд үргэлжлэн эргэн тойронд халуун орны ой байсан. Модны мөчөр таягнаас зурлална. Үнэхээр хэцүү байсан. Эхэндээ яаж гүйх, энэ замыг яаж хэрхэн туулах ёстойгоо ойлгохгүй байлаа.
А мастер спорта Харин Оросын холбооны улсын спортын мастер Виталий Чернов дэлхийн цомын энэ шатны эрэгтэйчүүдийн мөнгөн медальтан боллоо. Тэрээр мөн төрөлд 53 минут 2 секундын амжилт үзүүлжээ. Өндөрлөг газарт дасан зохицох явцад өгсүр замд хүндрэл гарсан ч байраа хадгалж чадсан гэв. все же получилось. Задача была начать. Гол зорилго бол маш болгоомжтой таймын эхлэх явдал юм. Ядаж харьцангуй таймын эхлэх хэрэгтэй байлаа. Тэмцээний эхний метр, эхний минутад хит их хүч гаргаж болохгүй. Эхэндээ хит ачаалаа бол хэмнэлээ алдна. Би нэлээд хойноос 10 байна уу 11-р байр орчмоос эхэлсэн байх. Харин 5 орчим минутын дараа 2-р байрт гарч ирсэ. Вторую позицию. Осень будет. Намрын тэмцээний хуваарч мөн нэгт байна. Черновын гэр бүлийн хоёр одоо 9-р сард Испанд болох дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд бэлтгэж байна. Харин 10-р сард дэлхийн цомын финалийн шат Австри улсад болно. Новости. Сайн байна уу? Таны нэр алдар Болоцкий Дмитрий Борисович. Та юу болсноо санаж байна уу? Иркутянина Дмитрий. Эрхүү хотын оршин суугч Дмитрий Плацкийг цус харавсан байж болзошгүй гэсэн оноштойгоор эмнэлэгт хүргэжээ. Ийм нөхцөлд хорон мөч бүр үнэтэй. Эмчнэр өвчтний биеийн байдлыг шуурхаа үнэлэн шинж тэмдэг хизээ илэрсэн болон өмнө нь ямар өвчнөр өвдөж байсныг тодруулдаг. Эний зэрэгцээ онцлогоог эхлүүлнэ. Гол үе шатуудын нэг нь олон цэцлэгт компьютер томографийн шинжилгээ юм. Энэ шинжилгээгээр эмчнэр тархинд гарсан өөрчлөлтийг харж өвчтөнд ямар тусламж шаардлагатайг тогтоодог. Пациенту. По большей части пациентов Өвчтнүүд ихэвчлэн толгой эргэх, хараа муудах, гар хөл сулрах, юм давхардаж харагдах, ухаан алдах, хэл яриа алдагдах зэрэг зөвөртэй ирдэг. нарушение речи. Эмчнэр юуны өмнө судас бүгэлсэн бүлэнг авдаг. Энэ эмчилгээг хэдийн чинээ хурдан хийн өвчтөн эдгэрэх боломж төдий чинээ нэмэгддэг байна. Обращаем ваше внимание. Эхний 4-5 цагийн дотор эмчилгээ хийж чадвал бид энэ өвчнийг бүрэн хяланд дийлэх боломжтой. Харин бусад тохиолдолд хүний биеийн аль нэг үйл ажиллагаа тодорхой хэмжээгээр алдагддаг. Функции людей. После Яралтай эмчилгээний дараа өвчтнийг мэрэгжилтнүүдийн байнгын хяналтанд шилжүүлнэ. Дмитрийн хувьд азтай байж шаардлагатай бүх эмчилгээг эмчнэр цаг алдалгүй авчээ. Сначала просто Эхний өрөө зүгээр л толгой эргэсэн. Даваа гарах даралт ихсээд эмч дуудсан. Эмч ирмэгцээ даралтыг хэмжсэн. Анхны шинж тэмдэг нь хэл яриа удааширж биеийн баруун тал гар муудсан. Би гаруй үсгээ зурж ерөөсөө юу ч бич чадахгүйсэн. даже расписаться писать ничего не мог. острый период инсульта. Цус харуултын зочмог үе ард үлдсэн ч эмчилгээ үгээр дуусахгүй. Одоо өвчний улмаас алдагдаж болзошгүй байсан хөдөлгөөн, хэл яриа, бие даах чадварыг эргүүлэн сэргээх гол зорилго тавигдана. Сэргийн засах тасагт мэрэгжилтнүүдийн хамт алхам малхмаар нөхөн сэргээх эмчилгээ үргэлжилж байна. Последовательным Яралтай тусламжаас сэргийн засах эмчилгээг хүртэлх энэхүү шат дараалсан замнал Оросын судасны тусламж үйлчилгээний тогтолцооны үндэс олжээ. Тус тогтолцоог дэлхийд шилдэгт тооцдог. Эрхүү мужид анхан шатны судасны тасгууд болон бүс нутгийн судасны төв энэ тогтолцоонд багтдаг. судистый центр. Энэ хөтөлбөрийн ачаар нас баралтыг 2 бүр 3 дахин бууруулж чадсан. Өмнө нь эмнэлэгт хэвтэн эмчилж байгаа өвчтнүүдийн нас баралта 30% хүрдэг байсан бол өнөөдөр 10% болж буурсан. Багш нартай болон энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэгчдэд маш их баярлалаа. Спасибо большое нашим учителям этой программе. Иркутские врачи. Судасны тусламж үйлчилгээний тогтолцоог бий болгоход оролцсон эрхүүгийн эмчнэр Оросын анагаах ухааны салбарын гол шагнал болох Призвания 2026-гийн нэр дэвшигчдийн тоонд багтжээ. Өнөөдөр тэд өвчтнүүдийн сайн сайхны төлөө мэдлэг дуршилгаа мэрэгжилт нэгтнүүдтэйгээ хуваалцаж байна. Для программы новости. Ее руки помнят тысячи страст. Елена Непомняших уран гулгагчид болон уран сайхны гимнастикчдад зориулсан 100 гаруй тайзны хувцас уралжээ. Харин энэ бүхэн тамирчин охиндоо гимнастикийн хувцас ойж өгснөөр эхэлсэн байна. Улмаар загвар зохион бүтээгч бүтээлүүдээ загварын тайзнаас танилцуулахаар шийджээ. Работы на модных показах. Я вот начала ездить только. Бүтээлүүдэд жоохон Москва танилцуулж өөрийгөө сорихыг хүссэн учраас тийшээ явж эхэлсэн. Загварын 7 хоногт 2 удаа оролцсон. Мөн янз бүрийн загвар зохион бүтээгчдийн зохион байгуулдаг уралдаанд оролцож өргөмжлөл талархлын бичиг шагнал хүртдэг. Благодарственные письма, какие-то призы. Вдохновившись участием Загварын шоунаас урам зориг авсан Елена уран сайхны гимнастикийн Удаканы алт Оросын үндэсний тэмцээний зохион байгуулагчтай хамтран спорт уралгийг нэг тайзнаа хослуулахаар шийджээ. с искусством.
Будет показ мод несколько. Загварын үзүүлбэр хэдэн өдрийн турш үргэлжлэнэ. Нээлт хаалтын үеэр болон тэмцээний өөр нэг өдөр нийт 3 томоохон үзүүлбэр зохион байгуулна. Мөн бусад өдрүүдэд хэд хэдэн жижиг үзүүлбэр болно. Үр байгалийн загвар зохион бүтээгчдийн хувцснаас гадна Москвагийн нэр хүндтэй дизайнеруудын бүтээлийг танилцуулна. Оросын өнцөг болон бүрээс загвар зохион бүтээгчид ирнэ. Бид загвар дизайны урлагийг өргөн хүрээнд харуулахыг зорж байна. И мы хотим это показать. Сами же Уран сайхны гимнастикийн Удаконы алд Оросын үндэсний тэмцээн 8 дугаар сарын 16-наас 23-ны хооронд Жита хотын Мегаполис спорт зохицолборт болно. Энэ жил өөр байгалийн хязгаарын нийслэлд Оросын 28 бүс нутгийн 900 гаруй тамирчин цуглах юм. Мөн Оросын спортын нэртэй тамирчид ч хүрэлцэн ирнэ. российского спорта. Олимпийн наадмын медальт Ирина Дизюба, Владислава Шаранова, мөн манай Шигшэбагийн тамирчид болох Тайсия Сердюкова, Мария Дмитриева нар ирнэ. Энэ жил тэмцээний хүрээнд үн төлбөргөө 2 мастер сургалт зохион байгуулна. Бүртгүүлсэн 920 тамирчин бүгд хамрагдах боломжтой. 5 дней грации. Уян налархаа хөдөлгөөн, хүч чадал, гоо үзэгслэн хосолсон 5 өдөр. Гэхдээ тэмцээний гол шагнал нь зөвхөн медаль биш юм. Авраг болон шагналтнууд сарын дараа Сириус төвд болох шилдэгүүдийн цом олон улсын тэмцээнд оролцох эрхтэй болно. Арктик Орос хятадын шинжилгээ ухааны хамтын ажиллагааны талбар болж байна. Норильск хотод болсон олон улсын форумд 2 орны эрдэмтэд ашигт малтмал олборлагч компаниудын төлөөлөл болон шинжээчид уур амьсгалын өөрчлөлт, хойд нутгийг эзэмших технологи боловсруулах шинжилгээ ухааны хамтын ажиллагааны асуудлуудыг хэлэлцлээ. Бид Арктикийн бүс нутаг болон Норильск хоттой танилцахаар ирсэн. Энэ уур амьсгалын өөрчлөлт дэлхийн дудларлыг судлахад ямар асуудал тулгарч байгааг ойлгож, хамт ажиллагааны механизм бүрдүүлэх, цаашид юуг хамтран хийж болохоо тодорхойлохыг хүсэж байна. Юуны өмнө мөнх цэвдгийн судалгааны тухай ярьж байна. Хятадд ч мөн адил төстэй асуудлууд тулгардаг учраас Орос Хятад хоёр улс үүнд хэрхэн хамтран хариу арга хэмжээ авах вэ гэдэг нь чухал. Бид эдгээр асуудлыг хамтдаа шийдвэрлэх боломжтой. Өөр нэг чиглэл нь уур амьсгалын ерхий судалгаатай холбоотой. Үүнд уур амьсгалын өөрчлөлт, хүний үйл ажиллагааны нөлөө болон агаар мандалд ялгаруулж байгаа хаягдлыг судлах асуудлууд багтана. Хүнд уур амьсгалтай нөхцөлд дэд бүтэц барьж байгуулах, ашиглах туршлага оролцогчдын сонирхлыг хамгийн их татсан сэдвүүдийн нэг байлаа. Мөнх цэвдэг болон цэвдгийн тогтвортой байдлыг хангах чиглэлээр хамтран ажиллах нь бидэнд маш сонирхолтой. Учир нь хятадын мэргэжил нэгтнүүд төвдийн ууланд төрөл бүрийн дэд бүтэц барьж байгуулах талаар олон судалгаа хийсэн хүмүүс. Мөн хятадын түншүүдийн инженерчлэлийн туршлага, үйл ажиллагааны цар хүрээ, шинэ шийдлийг инженерчлэн боловсруулж зураг төсөл гаргах чадвар нь манай компаниуд онцгой сонирхол татж байна. Арктикийн судалгаанд зөвхөн эрдэмтэд, компани, мэргэжилтнүүд бус оюутнууд ч оролцож байна. Туйлын улсын их сургуулийн мөнх цэвдгийн туршилтын талбайд зуны хээрийн сургууль ажиллаж, ирээдүйн судлаачид хөрсний төлөв байдлыг судлан, орчин үеийн тоног төхөөрөмждөр ажиллаж байна. Тус сургалтад Москвагийн улсын их сургуулийн оюутнууд ч оролцжээ. Норильск хотод зохион байгуулж буй энэ хээрийн сургуульд геологийн тэнхимийн оюутнууд оролцож байна. Мөн геогеолог буюу цэвдэг судлалын тэнхим уламжлалсаар оролцдог. Энэ чиглэл нь тэдний сургалтын үндсэн хичээл юм. Тиймээс Норильскийн бодит нөхцөл, бодит объектээр багаж төхөөрөмжтэй ажиллаж үр дүнгээ практикт ашиглах боломж нь дадлагад суурилсан ур чадвар эзэмших онцгой нөхцөл бүрдүүлдэг. Ийм уулзалтууд эрдэмтэд, оюутнууд болон аж үйлдвэрийн түншүүдийн хамтын ажиллагааг бэхжүүлнэ гэж форумын зохион байгуулагчид үзэж байна. Хамтарсан ажил нь Арктикийг судлах шинэ мэдээлэл бий болгож, эрс тэрс уур амьсгалтай бүс нутгийн асуудлыг шийдвэрлэх гарц болоход туслах ёстой. 11 часов вечера международные. Оройн 11 цаг Гуанжу хотын Байюн олон улсын нисэх бодолд Индонезийн нийслэл Жакартагаас нислэг ирлээ. Зочдын дунд Хятадд дэмжлүүлэхээр ирсэн гадаадын өвчтнүүд бий. Сүүлийн жилүүдэд бүгд найрамдах Хятад ард улсад дэмжлүүлэх аяллалын талаар дэлхийд даяар нийгмийн сүлжээгээр улам их ярих болжээ. Эрүүл мэндийн улсын хорооны 2025 оны мэдээллээр гадаадын иргэдэд үйлчилгээ үзүүлдэг Хятадын томоохон эмнэлгүүд хилийн чандаас ирсэн 128 сая өвчтөн хүлээн авсан байна. Энэ үзүүлэлт 3 жилийн дотор 73.6%-аар өсжээ. Өмнө нь зах зээлийн явц хүрээг хамардаг байсан энэ үйлчилгээ өдгөө эрүүл мэндийн аялал жуулчлалын хурдцтай хөгжиж байгаа чиглэл олжээ. Маргааш өглөө эмч нарын үзлэг эхэлнэ. Доктор Пин Сяочи сүүлийн 10 жилд гадаадын өвчтний тоо эрс нэмэгдсэн бөгөөд тэдний ихэнх нь зүүн өмнөд Азиас ирдэг гэж ярьлаа. Тэдний нэг нь Индонезийн иргэн Рональд юм.
Один из них Рональд, пациент из Индонезии. Бид баг зүслэх эмчилгээ болон хавдрыг хөлдөх аргыг ашигласан. Эмчилгээний эхний шатны дараа үр дүн гарсан нь харагдаж байна. Эмчилгээ маш сайн. Эмч нар сайхан сэтгэлтэй анхаарал халамжтай. Би тэдэнд талархаж байгаа. Эхний эмчилгээ өвдөлттэй байсан ч байдаг л асуудал. Одоо өвдөлт арилж биеийн байдал сайжирсан. Эх 7 хоногт эмчилгээгээ үргэлжлүүлнэ. Энэ дэмжлэгийн нөхцөл маш сайн. Энэ дэмжлэг хийлгэж байгааг хараад санаа амар байна. История Рональда. Рональдын түүх нийтлэг хандлагыг илэрхийлж байна. Орон нутгийн эмч нарын хэлснээр эх орондоо эмчилгээний сонголт багтаа гадаадын өвчтнүүдэд Гуанжуугийн эмнэлгүүд найдвартай бага зүсэлт эмчилгээний аргуудыг санал болгодог. Мис тусал төгс болсон. Өвчний голомтуудыг бүрэн арилгасан. Рональд сар орчмын дараа эмнэлгээс гарчээ. Түүний эмчилгээ Гуанжуу хотын эрүүл мэндийн аялал жуулчлалын хөгжлийн шинэ үе шаттай давхацсан байна. 4-р сарын 29-нд тус хотод дэмжлэгийн хөтөлбөр хэрэгжүүлж эхэлжээ. Хөтөлбөрт 12 шинэ арга хэмжээ вакцины зэрэгцээ тусгай төв нээсэн байна. Энэ бүхэн гадаадын өвчтнүүдийн визийг бүрдүүлэх, эрхээс өмнө захимаар зөвлөгөө өгөх, төлбөр тооцоог хялбар болгоход чиглэжээ. Эрхээс өмнөх үнэлгээнээс эхлээд эмнэлгээс гарсныхан дараа гадаадад өргөжлүүлэн хянах хүртэлх бүхий л шатанд өвчтнүүдийн хүнс суртлын хүндрэлээс чөлөөлсөн. Эмнэлгийн технологийн хөгжил болон захиргааны дэмжлэг сайжирснаар Хятад улс хил дамсан эрүүл мэндийн аялал жуулчлалын дэлхийн томоохон төв болон хөгжиж байна. Мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар энэ нь Хятадын үйлчилгээний экспортын шинэ ирээдүйтэй чиглэл юм. Александр Яровой, Аарон Лю, CGTN.